Эгч нь Мянган мужгийн компани манайх бол гутал үйлдвэрлэлийн чиглэлээр одоо 1980 оноос хойш тасралтгүй одоо 44 дахь жилдээ энэ ахуй үйлчилгээ гэдэг байгууллагын одоо шугамар ингэж ажиллаж байгаа. Тий. А миний өнөөдөр одоо ирсэн энэ хувцас өмсөх гол шалтгаан нь бол одоо Монголын нөгөө үндэсний өв соёлоо хадгалах, одоо энэ залуу хойч үедээ өмсгөлийг одоо зөв өмсөх, бүрэн өмсөх, манай одоо эртний монголчууд ямар ямар хувцас өмсөж байсан, эмэгтэйчүүд нь одоо эрэгтэй эмэгтэйг л Монгол одоо их гой гой хувцас өмсдөг байсан шүү дээ. Чинь бол одоо болохоор чинь эрэгтэй ч мэддэхгүй, эмэгтэй ч мэддэхгүй янз янзын хувцас өмсдөг. Одоо тэр гол югаараа л одоо Монголын өв соёлоо хадгалах. Тий. Уулын тэгээд яаж яа хадчих тийм үү? Тий.